Sí, manejo el bono hasta no se ve, puro antitra. A lo que hola. Pero todo ya han sentido bebé, le han multado, ya han sentido no cachar, ya han multado, ya han sentido colos, ya han multado, ya han sentido chocachar, ya han sentido bebé, lo que team, o cierta, pues que no estuvo sabiendo, pero sin bolotón, no estoy ya, cachar no estoy chorando, sarga. En dato ya han multado, man, isin cho to man isin cho yuru ono so shono 2000 on bol tul bolon cherme am tuna ta sumer hum bolot to manen ubun wonglorun bolotun parain shanan masalun kajror nan hunem tirch bologun ostte kajror ti bol hey hinji so chir bengna cha en os bolotun bagrin lok kajri in hambulig sinerer hunem tirch bolo os os totgo im kajri bukhni Монгол хүний гар дотроос булааж авах гэсэн төрөв. Эний одоо хчаа. Танаас бүтгэний гаж нутгаа үгээрээ. Одоо өннө мөхөнд дунал одоо барс уучир шүү. Энэ ус дутгүй юм нэг усны их сургуульд гажраан тэдэн далд дараа цараар ирээд танаас энэ ус жарсан сэтгэл гэж авах хэмжээ хүрнэ. Чанаас л одоо мал унаад хичээ хүртлэн чинь одоо эзэмдэг хэмжээ хүрнэ. Эний хичээ хичээ. Эн зэн зэн нутаг дэмтэрсэн ус удаа одоо эмаал гэхэд боллоо нутгаан мэтгэ ал да. Эмаал гэж хэлээд яхан да үр хүрчи үлдэхэд. Тэр байгаал өвтржээ гэж хүмүүс одоо энэ ус байж өртөжээ гангадажээ боло Монгол хүнээс болсон биш ээ. Монгол хүн энэ нутаг танаа хэдэн түмэн дэн хэдэн мянган жил амьдраа да. Энэ байгаалын бож өртөд байгаалын өвдөн суучд нэг шээх вэ. Өнөөдрийн өвдөржээгээ шалтгаан Монгол хүн өчр биш ээ гэсүг. Эний заавал бид юм бид хэрэгтэй. Эн байгалийн хамгийн нэр Монгол төдий шилжүүлэн жагч юм бол үндэн чанагийн нутгачин салгаж авахын төлөө энэ бол зөвхөн бол одоо үнгэн дөрийн сэхэн нэр дуудлагаас биш үндэн бол нутгачин баланс нь бол голуучраа одоо чин зарим газрын орнд одоо хур бороо орхи өртлөө чин хоригж жимшиж ягаад энэ нутг усны ард түмэн салгаж ядруулж хоосуулж хөөж ивлэх гэсэн юм учир бол гарч илээ наа. Эний бид хичээв үү болов. Яалагсан ч одоо бүтхийн тэдний ухаан дунаарэ гэж бодож байна. Яалагс тул одоо дараачар болоо наттын үзүүдийн хотод шилжүүлэх юм уу? Энэ гон хүн үнчин үрэсэн үзүүдийн хотод шилжүүлэх гэсэн ийм хөтөлбөр гарнаа. Төний ийм хүнд бол одоо асар үг суучир гарна. Төний одоо ийм хүнд бол одоо нийгмийн одоо асар өмжижлэн гэсэн суучир гарна. Энэ болоо үндэн нэг ч бас энэ учир биш гэж. Арай тийм бол том мөх байна. Эдгэр хүмүүсийг салгаж ирнэ шалтгаан бол энэ Монгол хүн амын хот руу шилжилж хорогдолж ягаад өчтөө энэ газрын нийтлэгс энэ нэг бодол бол гол. Тэгвэл одоо энэ Монгол хүн хотод ороод цогм яаж амьдрын татар хэрэггүй учраа. За, унаран багшийн ертөнцийн бол одоо Монгол төд бүгдээрээ анхаарлаа авч сонсоорой. Би ч гэсэн маш зөвшөөрч байна. Таарж байна, таарж байна. Манай Монгол төд бол одоо сэрэмтэй байх хэрэгтэй. Олон Монгол төд нутаг усаар алдаж хул. Манай Монгол үндлүүгээр тасалсан төгөөрий да. Би бол одоо багш наанд үнтэй яриа яолоо да. Үн тэтгэлээ төвшөрч байна.